Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Бие сувилагч болзолт уралдааны оролцогч, гэмтлийн засгийн сувилагч Ханджаа байна. Бие сувилагч болзолт уралдааны 2 дугаар шатны эрдэм шинжилгээний судалгааны ард иргэдээс авсан санал хүсэлтийн дагуу эмнэлгээр үйлчлүүлэх ханхан шатны тусламж үйлчилгээний талаарх мэдлэг мэдээллийг та бүхэндээ хүргэе. Нэгт та эрүүл мэндийн даатгалаа төлсөн байх ёстой. Эрүүл мэндийн даатгалыг e-баримт болон e-Mongoliaгаар төлөвл илүү хялбар. Хоёрт нь та цаг дугаар авах ёстой. 70 58 22 11 утас 4 сарын 1-ээс болоод 1800 01 19 дугаар руу залган авна. Цагийн хувиар нь даваагаас баасан хүртэл 07-оос 20 цаг, бэмп нэмт 09-өөс 17 цаг хүртэл. Хоёрт нь та e-Mongoliaгаар авна. Гуравт нь цахим бүртгэлийн хэсгээс өөрийн биеэр ирж авна. Авсан цагаас 20 минутын өмнө ирж байрлалаа эзлэн үйлчилгээгээ авах ёстой. Гуравт нь үзүүлэх хэрэгтэй өмнөх үзлэгийнхаа бичиг баримтыг авчрах ёстой. Үүнд нь рентген зураг, компьютер шинжилгээгээ хавсаргацсан байна. Үзлэг хийсний дараа давтан үзлэгээ заавал хийлгээрэй. Хийлгээгүй тохиолдолд битүүмж үүснэ, дараагийн үйлчилгээг авахд хүндрэлтэй. Дөрөвт нь зөрчлийн хуулийн 5-2 зааснаар эмнэлгийн орчинд хэрүүл маргаан үүсэх, үйлчилгээний журмын дараалал зөрчвөл эрүүгийн болон зөрчсөний хуулиар шийтгэлтэйг анхаарна. Анхаарал хандуулсанд баярлалаа.